7 жил биш 5 жилээр тэтгэврээ тогтоохож байгаа Монгол улсын иргэдээ эрэх 2 дахь өдөр цөмөрөө одоо энэ талбай дээр гарч чагсаал гэж энэ хуулийгаа урагшлуулахгүй бол одоо болохгүй нэ. Бас нэг зүйлийг бас тайлбарлаж хэлэх нь зүйтэй байх. Энэ хуучин оюун чимэг нийгмийн бодлогын байнгын орны дарга байж захта ажлын хэсэг чин зөрөг гишүүнээр ахлуулаад гаргуулсан байх гэсэн чинь огт тийм тушаал гаргалгүйгээр явцсан байна. Тийм учраас чин зөрөг даргатай ажлын хэсэг огт байгуулагдаагүй байсныг өчигдөр мэдлээ. Тэгэхээр бид энэ ер нь эрх баригчид нар энэ хуулийг явуулах ямар ч сонирхолгүй байгаа юм байна. Тийм учраас энэ 2 дахь өдөр буюу эдний өдөр байна. 8-ны өдөр 11 сарын 8-ны өдөр ахмадууд цөмөрөө одоо энэ жагсаалаа хийцгээе. Нэг олон хүн хэрэггүй би эхний ирсэн нэг 200-300 хүнд автобусны мөнгө өгнө. Халуун арц өгнө. Тэгтээ бас ингээд цөөхөн гэсэнгээ нэгэндээ найдаад бити найчаараа бас бүгдээрээ эрхийг бодороо. Тэгээд энэ одоо хуулийг урагшлуулж энэ урагшлуулахгүй болохгүй нь. Нийт тэтгэвэр авж байгаа хүмүүсийн чинь 91% нь цаашдаа 93% нь 400 мянга 500 мянган төгрөний л тэтгэвэртэй байх нь хамгийн доод хэмжээнд л байгаад байгаа юм байна. Тийм учраас энэ тэмцлийг өрнүүлж яаж энэ ядаж нэг 100 150 мянган төгрөгөөр одоо тэтгэврээ нэмэгдүүлэх энэ ажлыг хийхгүй бол ерөөсөө болохгүй нэ гэдгийг нэгдүгээр хэлээ. Тэгээд ахмадууд минь 11 сарын 8-ны өдөр 2 дахь өдөр скватерын талбай дээр одоо уулзцаая гэж 12 цагаас уулзцаая гэсэн ийм одоо уриалгыг гаргаж байна. За хоёрд нь одоо энэ эрх баригч нар энэ дотоод асуудлаас хаяр. Тэр намынхаа бүлэг дээр яар. Энд хийгдсэн одоо бүх янз янзын асуудлууд чинь та нарын л одоо өөрсдийн чинь асуудлууд байгаа. Тэгээд одоо ингээд юун лөө эх урал руу оруулж ирэл нам дотоод юм хүмүүс ярихгүй. Тэр даваас орон гишүүнийг тэр төсвийн байнгын дарга болгочихгүй байсан гэдэг та нар. Тэгээд сайд мэд болгочихгүй тэгээд одоо ингээд хэл ам гээд байгаа. Тэрнийг одоо та нар дотроо ярьж байгаараа. Тэгээд энэ ер нь бол эрх баригчид нар энд нэг одоо өглөө чуулганы асуудал дээр үг хэлэх бол нэг тийм зохистой биш. Ер нь бол сөрөг хүчнэл үг хэлэх хэвээр байгаа.